Орон дээр ингээд үзүүр дээр ингээд шахагдсан. Манай хоёр отмаа энд байна. Цонхоос. Yeah. За, өнөөдрийн vlog Саруулын birthday Би чи birthday prep, birthday party vlog заяа. Цөм авнаа заяа. Хоёр нэг цөм авдаг. Нэг талд нь оруул, талд нь оруулаад унтчихдаг байхгүй. За, I see you guys. Маск тавьчлаа. Би нөө өнөөдөр өчигдөр би тэгсэн чинь нөгөө хоёр хүүхдийг ээж аавынхаас очиж авсан байхгүй юу. Тэгээд буцаж ирчэнгүүтээ нэг 8 9 болж байсан. Тэгээд би бүр шууд хоёр хүүхдээ хажууд нь тавиад унтчихсан байсан. Тэгээ будаг мудгаа шарилгаагүй. Тэгээд яа бүр аймар ядраад байсан. Тэгээд одоо сая 8 гэсэр чинь сайн унтлаа. Өмнө нь хэлээс сормуус нэг тал руу. Тэгээд яа өнөөдөр бэлдэх юм аймар их. Би тортоо өөрөө хийнэ гэж бодсон. Тэгэнгүүтээ хоолнуудаа бэлдэнэ. Гэртээ ийм party маягийн юм хийх гэж байгаа. Тэгээд чүүгээ байж байгаа хүүхдүүдийгээ юунд болгоно? Ээж аав дээр очиж болгоно. Yeah. Let's go. Тэгээ өнгө ингээ хагалан шиг юм заяа. Байж. Байж. Ингээд. Wow, good boy. За дараа хай. За, нэрээ. Oh. Нэмэ. За одоо гурав дахь. Ирж аа бачаарай. Ваа, за. Болцоо одоо next. Энийг бариад. Oh, good job. Good job. За. За хэмэкс. Хэмэкс. Ой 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 болдоо шүү, болиго шүү. Аль энийг одоо хийх юм нэг. 1 2 гэдэг чинь 1 2. За ийм жиг тас хийх юм байна. За. Бариад хийлээ. Яа. За хэмэкс. За энээсээ хийх юм уу? За хайл энэс. Ийм болцоо. Хэр томорох бол? Хөөштэй. Бүгдийг л Бодистой. 28 23 23. Маск арилгачлаа. The first cake complete. Red velvet тэгээд шар тортыг ингээ холино. Whoa! Success. За юу? A cake. Yeah, cake. Oh. Яг хэлээ. Яг хэлээ. Mommy show you. Mommy эхлэнийг харуулчих. Huh? Тэгэхээр англи Wow. тэгэхээр англи судлаа. За миний охин try. Hard no. Mommy help. Uh-oh. Dog. Wow. Хоёул цоогоос далан. Oh. Uh-oh. Now mix, mix. Mix. Mix strong, strong. Нэр. Аа гэлэн өсөж. Байна уу? Huh? Yeah. Hey. Oh, your turn. Оо за. Англи үү? Энэ тэгээд хийж өгч байгаа юм уу? Mix more and more. Uh-oh. Mix more, please. Yeah. За mix. My turn. Oh, my turn гэдэг. Cake. Cake. That's the flour. Wow, so nice. Happy? Good job. Одоо гоё bake хий шүү за юу, okay? A big. Яа, ямар гоё юм бэ? Wait. Mix, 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 A mix. big. Wow. Mix, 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 mix. My turn. Hey. My turn. I'm sorry, I'm sorry. My turn. A Ямар гоё юм бэ? Wow, Tanka making cake. Чи хөөх. Одоо байна даа. Oh. Bye, Дуня. Bye bye. Аа, ямар мундаг юм бэ? A queen. Oh, queen. Good job. За, Amazon-аас өчигдөр авсан юмнуудаа харуулъя. Хоёрын зориулж авсан нэг удаагийн халбага сэрээ таваг авсан. 90 ширхэг ийм таваг авсан. Тэгээ дахиад нэг ийм 90 ширхэг таваг авсан. Аа, миний нүүр цэвэрлэдэг тос. Энэ болохоор champagne glass за юу. Шампанскийг арай жоохон fancy. Аа, ийм жижиг ийм юм байна. Тэнгүүтээ ийм суурьтайгаа ингээд нэг нэгээр нь хийчихнэ. Ийм clear forks and spoon гээд нөх хутгах хэрэггүй байдаг болохоор яг энэ хоёрыг авсан. Энэ миний бүр хамгийн дуртай чихэр. Тэгээд би чихэр ч гэжтэй бараг вафель юм уу? Тэгээ би бараг 2 сар идээгүй энийг. Яагаад гэсэн чинь миний нүүрэн дээр аймар их батга гараад тэгээд чүгийн чихэрнээс болж байна бол гээд миний хамгийн дуртай чихрийг надад идүүлээгүй. Тэгээ өнөөдөр миний төрсөн өдөр гээд ийм үнэтэй бэлэг өгч. Би тэгээ энийг одоо идэх чинь ганцаараа бүгдийг идэнэ. Би тэгэхдээ угаасаа аймар иддэг байсан байхгүй. Энийг like одоо энэ дөрвөн ширхэг аа энэ дөрвөн ширхэг нь нэг за юу. Тэгэнгүүт би энээс бараг 10 морог идчихдэг байсан. Энэ ингээд нэг нэгээрээ зардаг байхгүй юу. Тэгээд би хамгийн томуудтайг нь аваад аймар их идээд байсан. Тэгээд би тэр үед аймар стресстэй байсан. Тэгээд идсэн чинь бүр их батга гараад тэгээ бүр их стресс. Нүбэ гэж юм чихээс ичээд байв. Ямар Ингээ энийг идэнгүүт бүр арааны шүлсний бүр ингээ хойшоо орно. Усаа арч. Clean. All clean? За сайн байна. Энэ чолмон нуш байна уу? Чолмон нушгүй байна. Танга нуш байна уу? Uh-oh. Миний энэ бүү баабагаа арчиж та хөлнийхөө. Зөндөө зураа хийсэн өөр дээрээ. Чүү. Яагаад Дүү дүү дүү. жүжигчин болох юм. Аа no cry гэсэн чи ингэж юм даа дүү. Да би чүү би чүү. Хөши. What happened? Баярлалаа таа Танга. Өөр гэж миний охин өлөмч арч байна, бүү бүү ингэж юм уу? Нэрнгээшээ бүү бүү ингэж юм байна шүү дээ, тэ? Ау чүү даа. Йо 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 танка. Ингээ арччих чаа юу? Нөө за бит. Нүш гарч шүү. Нүш гарч ирээ миний охин. Нүш гарч ирээ миний охин. Мэогийн гэрт ирсэн. Үгүй юм ээ. Эмээ. Чи наа. За. Эмээ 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 го. Нүш. Тийм ээ. Эмээ. I wanna park гинэ тана. No park, not yet, okay? No Оо наа чи юу яа гэсэн? Band-aid наалгана гэсэн. Одоо ахиад ийм service. Одоо no service man. Хоёр хүүхэдтэй хөөгдчихлөө. Бараг шууд явмаа. Bye mommy, bye dad. Бид хоёр хэдэн дутуу юмнуудаа авчаад явж гин. Okay. Одоо харьлаа. Тэгвэл амжаа харьлаа. Кофе биш. Starbucks авчлаа. Төрсөн өдөр гээд манай хүн мөнгө уух юм авчлаа. За. Өргөн дүү бид хоёр <laughs> энэ шаар хийх ажил хийж байна. Хөл бөмбөг үзэнгээ. Go Switzerland. Нөгөө хоёр чинь тэгээ юм аа. Аа? Наач болно уу? За ууна чүгэ хоёр эднэрээсийг үлээсэн. I can't do that. Rub it on your head. Юмнуудаа бэлдсэн. Уугнаа тэр бантаг баяжсан. Буянаа цэвэрлэгээ хийж байна. Уугнаас ийм юм зааж өгсөн. Сонирхолтой юм те. Би физик дээр тийм амар муу байсан багсаа. Бид нар тэгэхээр бүр амар инээдтэй лаг тогтоод ах юм. Яа. Энэ зодсон ажил энэ. Дөнгөж хэдийг хийсэн юм бэ? Дөрөв хийсэн. За. За. За дахиад хэлээч уунаа тонгоцоо хийж. Тонгоцоо хийж юм. Good. За. За би гэр орондоо цэвэрлэчлээ. Саруул торто хийж гин. Йоо. Энэ ямар торт вэ? Cream cheese frosting аа. Red velvet. Тэгээ cream cheese frosting. Мм. Вау. Энэ токон дотор өвчүү байгаа. Өөр юу лээ? Өөрийг оруулах уу? <laughs> Миний угаасан шал харагдаж байна. За манай Хичээл юм. манай хоёр дүүгийн бэлэг. Ийм гоё box юм байна. А Aritzia гэдэг газар. It's like opening artwork or something. Oh wow. Гоё. За өмсөд үз. Би эхлээд өмсдөг юм уу биш юм уу гэж мэдээч хийсэн. Яг хувцал биш шүү дээ. А чиний дуртай өнгөнүүд шүү дээ. Oh nice. Oh, наач амар шааж. Амар чахар юм. Тий, наач амар. Наач жинхэнэ зуны палааж. Чи цагаан бандаж өмсөр. Би ихтер гизэж. За даваас даваас. Наа чи Доош шүү дээ. Доош. Доош доош нааш палааж. Аа тийм. Энэс гоё юм те. Тэг гоё юм. Өмсөд. Хоёулыг нь үзсэн өмсөж аваад үзсэн. Усанд орчихлоо. Тэгэнгүүтээ юмнуудаа одоо янзлаад бараг болж гин. Тэгээд Буянаа наранд амар хөөрхөн палааж авч өгсөн. Төрсөн өдрийн бэлэг гээд хоёр палааж авч өгсөн. Тэгээ би нэг цагааныг өмсөж байгаа өнөөдөр. Та нарт харуулнаа. Би амар таргалцсан байгаа хгүй юу. Тэгээд тэнгууд хүмүүс намайг жирэмсэн мэрэмсэн гэдэг байна. Битгий тэгээрэй. Зүгээр хоол шүү. Тэгээ миний аймар хөөрхөн гэц мэцийг жоохон нуух маягийн палааж авч өгсөн байна лээ. Тэгээ аймар хайртай нөө. Yeah, Saro's making something. I don't know. We're almost done. Got the drinks ready. Жоохон extra байх гэж хичээж байна. Хүмүүс орж ирэхдээ ингээд shot авна. Аймар архичин шиг. За, we got the cool box right here. Yeah, that's the entry fee. Entry fee, tax. <laughs> Татахгүй бол оруулахгүй. Yeah. Шаарнууд үлээгээд ингээд таасаагүй тавьчихсан. Одоо everybody's gonna go get pretty. Гоё хөөрхөн болчоод тэгээд гоё бичлэг хийнэ. Hi guys. Торто хийсэн. Тэг би бас ийм маягтай гомод авсан. Тэгээд орой парtyдад оройтой хүмүүс хоол дуусаад өлсөөд л иддэг гэж бодсон. Тэр аймар Instagram, TikTok-аар тиймэрхүү аймар тренд болоод байсан. Тэгээд хурим мурим дээр хүмүүс бүр рамен ингээд тавиад тэгээд өлсөөд л орой хүмүүс иддэг. Гэхдээ угаасаа ингээд жоохон юм ууж барьсан хүмүүс ингээд рамен аймар идмээр идэв штэ гэж бодод тавьсан. Yeah. За манай зочдуудын хундаганууд ой. Торт. Аймар baby shower хийж байгаа юм шиг. Цэнхэр цэнхэр ягаан цэнхэр ягаан. Манай Саруулын палааж. Буйна уг нь хоёр авч ирсэн. Одоо гоё палааж байна. Good choice. Манай хөөрхөн туранхай дүү хинэ. Ямар туранхай юм бэ? За, Чука үүдний ажил хийж байна. Манай Саруулын багийнхан ирж байна. Ой. Би бас багийнхан. Саруул цэцгнүүдээ гайхуулж байна. Ой. Одоо усанд хичээ. Yeah. Хүмүүст баярлалаа. Саруулдаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд. За, багт баярыг хүргэе. Ой. Хэлээсэй. Эй, Чи уугаа чи шидэжтэй шибахын. Who's next? За, birthday. Yeah. За, нэндэ. Ямар Йоо, ямар гоё юм бэ санаа. 10 out of 10. Кекээ чи. Happy birthday. Асаалттай үг. Хөөе за чи цэвэрлэн шүү. Flowers. Eh? Flower. За манай зочдод явцсан. Бид хоёр цэвэрлэгээгээ хийж байна. Хоол бараг дууссан. Өвчүү бараг дууссан. Тэ. Бүх юмд гоё байсан. Тэгэл жоохон we have a том ингээд living space. Тэгээд аягүй их олон хүмүүс ингээд цугларч болдог юм байна. Тэгээд манай neighbors бас аягүй гоё байлаа. Эрс дуугараагүй. Тэ. Тэгээ манай эхнэрийн birthday vlog-нд үзсэн, оролцсон хүмүүстээ баярлалаа. Бүх найзууддаа баярлалаа. Ийм хөөрхөн охины I can't tell you which birthday it is. Гэхдээ yeah. Like, comment, subscribe. Ирсэн найзууддаа бүгдэнд нь баярлалаа. Аймар гоё төрсөн өдөр байлаа. Тэгээд бүгдээрээ юу яарэ? Look at the camera. Аа. Бүгдээрээ гэртээ сайн харьсан гэж бодож байна. Тэгээд yeah. If you know the rest of the song, it's your birthday, so I know you want to ride out. Only if you can. No, I'm just kidding. So like, comment, subscribe. Peace. Love you. Bye.